Тэгсэн чинь ээж нь байхгүй. Тэгсэн чинь заатай дээр арилцсан гинэ. Тэгсэн чинь занаа та миний ээжийг харсан уу гэдгсэн гинэ. Тэгсэн чинь хараагүй гэдгсэн чинь ээжээ гэдэг ойлсон чинь зан чи наттай цуг яваад ээжээ хаях юм уу гэдгсэн гинэ. Тэгэхээр тэгээ заантай цуг яваад ээжээ хаягаал явж яваал гэсэн чинь хөлнө өвдөд ахаар нь за миний нуруун дээр суух юм уу гэдгсэн гинэ. Тэгэхээр за тэгээ гэж нуруун дээр нь суугаа явж исэн чинь бартэд харалцсан гинэ. Тэгээ бараа миний ээжийг харсан уу гэсэн чи хараагүй гэтгсэн гинэ. Тэгээл дахиад цаашаа очисон чи анааштай таарлаа. Анаашаа миний ээжийг харсан уу гэтгсэн чи хараагүй гэтгсэн гинэ. Тэгээл цаашаа явжсан чи усны үхртэд харалцсан гинэ. Миний ээжийг харсан уу гэтгсэн чи хараагүй гэтгсэн гинэ. Та нар бүгдээрээ миний ээжийг хараагүй юм уу гэтгсэн чи хараагүй гэтгсэн чи ээж би ээжээ санаад ийн ээж өөлд тэгээ өөлдсэн гинэ. Тэгсэн чи ээж нь тэгсэн чи баби миний хүү гэж гараад исэн гинэ. Дүү яаж миний хүү ээжтэйгээ тэмүүлтээ. Тэгээ ээжтэйгээ тэмүүлтээ. Тэгээ амар сайхан жарсан гинэ. Зүү.